Харьцаанд бол хүрлээ. За, барьцаан харагуу сайхан авсан, одоо барилдаа эхэллээ. Зүүн талд хутгалаа. Агуулаа гоёдлаа. Буцаад Морклоод авлаа. За, энэхүү төрийн их баяр наадмын түрүүв Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумаас тодорч байна. Төрийн их баяр наадмын түрүүв 22 насандаа хүртлээ. Мөн ч их ирээдүй байна даа. За, одоо баярлалгүй ч яах вэ? Монгол төрийн их баяр наадам жилдээ ганцхан болдог төрийн их баяр наадмын түрүүвээр тодорно гэдэг. Тэр тусмаа 22 насандаа төрийн баяр наадмаар түрүү тодорно гэдэг. Энэ бүхийн ирээдүй бол бас ирээдүйд бас олон сайхан амжилт сол хүлээж байгаа. Тулгуур төрийн 2224 жил Их Монгол улсын 809 үндэсний их баяр наадам ардын Эвсгалын 94 жилийн он их баяр наадмын хүчил барилдаанд хүчит 512 өхөөс Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сум Таваргуйн тээврийн дээд сургууль, их цэцэг олон улсын сургууль, Эрдэнэтийн уулын баяжуул хөлдөрийн Хангар спорт хорооны өвөх улсын хар цагаан анги тэгсийн оюун болдод төрийн их баяр наадмын түрүү үхээр тодорч төрийнхөө 9 өлд цагаан тогоонд тойрч явна. Увс аймгийн Давс мөрөд алдар спортын хороо тестер компани Увс нуур дэвжээний Монгол улсын арсан пүрвийн бүрэн төгс төрийнхөө баяр наадамд 8 даван үзүүрлээ. Мөнгө тавраг яг ингэж яг энэ насандаа за тэр дэлхийг болж байна. За, Хэнтий нутгийнхан одоо цуглаж байна. Баярлахаас өөр яах вэ? Аргагүй. Монгол төрийн их баяр наадам жилдээ болдог ганцхан том баяр наадамд одоо төрийн их баяр наадмын түрүү үхээр тодорно гэдэг бол үнэхээр бас баяр багтлын дээд. Улсын баяр наадмын түрүү бөх шив шинхэн арсан зултан мэндэллээ. За, Монгол улсын шинэ залуу арсан шинээр нэмэгдэж төрж байна. За, улсын хар цагаан Оюун болдын багш Монгол улсын нэчин Бүтээ Базрын IT Ахуй улсын нэчин Батбаяр нарын бөхчүүд бол барилдаан талбарт сэтгэл догдлон сууж байгаа харагдан, зогсож байгаа харагдан. За, улсын хар цагаан Оюун болд өнгөрөгч хавар Монголын үндэсний бөхийн холбооны 25 жилийн ойцруулсан хүчит 1024 бөхийн барилдааны түрүү бөхөөр тодорсон. За, энэхүү Монгол улсын арсан цолтой бөх нэгээр нэмэгдлээ. За, хоёр бөхийн барилдааныг давтан харуулах гэж байна. За, зүүн золгооны барьцаанд зүүн талдаа хутгаа дутуудсан улсын хар цагаан Оюун болд тэндээс нь толгой зөрүүлээд баруун золгооны барьцаанд шилжсэн. Түрээ дараар нь хашаад мордсон байна. За, бүрэн төгс энэ дээр бас тогтсон, баруун талдаа давуулж гуйдах боловч голлоо давхар шуудагны барьцтай байсан. За, баруун өвдгөө араар нь хашиж мордоод үнэхээр даастай мэх болжээ.